нэгжих байгууллагуудад 3 тэрбум төгрөгийн авлага хуримтлагдаад байна. Барилга барих хүсэлт гаргасан тохиолдолд газар эзэмших, ашиглах эрхийн гэрчилгээний дуудлага худалдааны анхны үнийг төлөх хотын даргын захирамж байдаг байна. Нийслэлийн удирдлагын зөвлөлийн хурлаар өнөөдөр хэд хэдэн асуудал хилэлцсэний нэг нь газар эзэмших ашиглахтай холбоотой гарч байгаа зөрчлийг арилгуулах асуудал байсан юм а. Хотын даргын захирамжийн дагуу нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газарт барилга барих зөвшөөрөл хүссэн 147 иргэн аж ахуй нэгжид 140.6 га газар байдаг юм байна. Замуугийн хурлаар нийслэлийн хот төлөвлөлтөнд тусан тусгай хамгаалалттай газар нутгийн асуудал хөндөгдлөө. Хотын зүгээс газраа мэдээд барилга бариулах гэхээр хууль зөрчсөн асуудал үүсэх гээд байдаг. Зөвхөн хуулийнх нь хүрээнд шийдвэрлэхгүй бол иргэд шүүх юм нь асуудал үүснэ гэдгийг хотын дарга хэлж байна. Татрын тооцоо ирэх бол бид барилгын зөвшөөрөлгүй л гэж шүү дээ. Тийм биз. Шууд үйл ажиллагааг нь зогсооч гэж болохгүй бид нар. А энэ бол хуулийн үндэстэй. Ягагтвэл бид зориултаар нь авсан тийм ээ. Зориултын дагуу юм аа өгөл гэж. Манайд бол энд бол маргаан байхгүй. Тусгай хамгаалалттай газрын хил хязгаар руу орохоор За хотын хэмжээнд газрын дуудлага худалдааны анхны үнийг дутуу төлсөн эсвэл огт төлөөгүй иргэн хуулийн этгээдээс нийтдээ 222 тэрбум төгрөг төвлөрүүлэх боломжтой гэсэн судалгааг нийслэлийн өмчийн харилцааны газраас хийсэн байна.